Монгол киноны нэвтэрхий толь худалдаанд гарлаа. Миний бахархал манай гэр бүл. Харин энэ ном бол кино урлагийн бахархал. Сайхан ном болжээ. Үр хүүхэд ач зээ нартаа өвлүүлж үлдээнэ. Монгол киноны ертөнцөөр аялах боломжийг энэ нэвтэрхий толь бидэнд олгож байна. Ялангуяа киноны салбарын уран бүтээлчид бидний хойч ирээдүй болсон оюутан сурагчдад энэ ном гарын авлага болно гэдэгт итгэлтэй байна. Сүүлийн 15 жилд хийгдсэн манай залуу уран бүтээлчдийн киноны дэлгэрэнгүй түүх энэ номонд өгүүлэгдснээр номны маань давуу талаа гэж би бодож байна. 10 жилийн өмнө Монгол киноны нэвтэрхий толь гэсэн номыг Цэцгээ байтар хамт гаргаж ирсэн юм аа. Одоо энэ удаа бол Монгол киноны уран бүтээлчдийн намтыг танилцуулсан 2 дугаар баттыг хэвлэж гаргаж байна. Энэ бат та бүхний гар дээр очиход бэлэн болоод байна. Энэ сайхан түүх дурсамжийг өгүүлсэн ном бүтээхэд дэмжлэг тусалцаа үзүүлсэн Тэнгис кино театрын хамт олондоо их баярлалаа.